Та сабскрайб дарча сууга закайлара. Мүн хонхон дэр дарснаар дараагийн шин бичлэг орход танд мэдэгдэх болно. Чихэна. Чөтгөр. Тарилх гогч. Ад теренгүүдийг номхотгогч. Овдэст хүүгий түүх. Эмпласт бүтэн хувилбараар орлоо. Энцохол дээр гарч буй газрын нэрс, хүмүүс болон шашны нэршлүүд бүгд зөхиомлболно. Зөхиоолч Оршиха Чөтгөр төрөл гогч. 2 дугаар хэсэг. Гойлонгоо буюу дуугаар ирчүүдийг дуудан холцдогч нүцгэн альбан Нур нүдгүй шуурх өвглин идэр үсийн жавар тачгэнсэн шүн нэгэн малчин эрд цас хонгорсон талар гэрэлгүй дугуйтай моцикл уна хар хурдаараа давхинаа Тэгтэл яг орд нэгц жалга байсныг харалгүй моциклтойгоо явж ороод онхолдчихонтер Тэгээд хараалт тавьсаар өндийн дугуйгаа босгож байтал Хөөгсөн их шуургын хажуугар генетхэн хүн дуулаадч байгаа юм шиг Хачин чимээ сонсогдож эхэлхэн тирэ. Малчин эр гайхаж өөрийн мэдлгүй чихээ тавин анхааралтай чагнавла. Үнэ хэрлээ я харахгүй, бүсгүй хүн ээ? Уянгалаг хоолойгор Монгол ардын гойлонгор дуу дэндүсайхан дуулж байна. Малчин эр гайхаж энэ шуурхта шүнүр Ямар галзуу хүүхэн нуулаад байж байдаг байнаа Химээм бодсон ч яагаад ч энэ дунд ховслох шиг болж оюун ухаанаа дахиж юу ч бодж чадахгүй Дуугарч байгаа зүг рүү өөрийн мэдлгүй алхаж икэлвэ Дуугарч байгаа зүг рүү ойртох тусам дууны сайханд дуучны хоолой дулам уурч ховслогдон эрүүл ухаанаа алдах шиг болж өмнөхөөсөө ч илүү тийшэ тэмүүлнэ эмөөлөх тусан малчин эр юуч бодолгүй улам цааша алхасаар харанхуйд бүртэлзэх нэгэн нэг дүрсийг олж үзвээ гар цааг үтер бүртэлзэх дүрสนээ эсэл эн сайхан дуу гараад байгааг ойлгосон малчин эр мөн л юуч бодолгүй ховслогдон алхасаар ойртоод харвал сайлханд хийсэн намэлцэх урд төс гол шиг сайхан бийтэй мөцгөн бүсгүй байхын тэр Тэгэт муцхан бүсгүй гэнэт хэргэж харан малчин эрийг олж үзмэгцээ санах битгэрсэн хүний өрөвдөлтөй хаолоогор ойлгоно. Хайрт ханим эн чи юу онхир чи гэж бичээмээ ямар оота хуулев ямар оота Гэмэн хэлхэн тэр. Тэгэд болоогүй. Алхах бүрт нь гişгсэн газрынхан цас халуун пишэнт хурсан мэт хайлж уурсав суулэн байгааг харсан малчин хэр одоо л нэг болохгүй зүйлтэй таарлаа гэдгээ ойлгож сүнсээ зайлтал айсанда эргэж харан унаж толсон байжгүйсэр моцикл дээр очин сандмын дасаагад хааза тултлан нэмэн хурдлсаар ашгүй нэг юм гэрийнхэ бараг харж ий. Цусгүй болтлоо хувха цайсан царайтай малчин эриг харсан хүүхдүүд нь айж юу болсныг сонссон ихнэр нь тэр шөндөө нөхрөө арцаар ариулан хоноолваа. Маргашин ламд үзүүлсэн боловч олигтой юм дуулахгүй. Нэг ном уншсан болоод явад өгсөн ба. Малчин эр өөрөө тааралцсан хүн болгон доо. Хээр учирсан дуугара ховсдаг нүцгэн бүсгэний туха хэлж тэр нь ч дорхоно. Тал нутгийн жижигхэн сумаар нэг цау яра болон тарсан ба. Энгээд маргаш өдрийнх нь орой болж малчин эр их нэртийг унтахаар хийцэн боловч нэг л бишээ. Өнөө хээр таарсан дуулдаг нүцгэн бүсгүй толгоод бодогдоцсалсан. Ялангуяа гойлонго дууг үнхээр сайхан айлгуулн дуулах хоолой нь чихэнд дуулдах шиг. Тэхтэл гээ тасарч харахы болох үед тэр дуу зөвхөн төсөөлөлтönч биш. Яг чихэнд нь яг хачуут Яг гертэн байга юм шиг сонсогдоод ирхэн тэрэ. Малчин ир цочм өндиж эргэн тойрно харав. Умтж байгаа ихнэр хөөхдөөснөөөр хинч алга. Ааж байсан ч дээлэн нүмрэн гараад гэрийнхэ эргэн тойрныг хороо хоттой гошалхам. Бассал байсангүй. Тэгсэн хэрнээ бүсгүй гойлонго дуу дуулж буй хоолой яг чихэнд нь сонсогдцоор. Эн мөчөөс хойш шүн бүр хөөхий малчин эрийн чихэнд нүцгэн бүсгүйн дуулах чимээ сонсогдож. Тэр нүцгэн эмгтэ намааг дуудаад байна. Хিমэн уйлхан хайлах болж. Дэгэд нэг л өдөр ухаан санаа бүрэн самарч миний их нар намааг дуудаад байна. Би очих ёстой. Химэн үгэлсээр гарч яваад эргэж ирээгүй. Хон алга болсон сургаар онцгойхонч нутгийн иргэдтэй хамт малчин эриг хайсан бөгөөд орой болж нар шингэх дөхөх үед цогцыг олчих юм. Хөөргөний ирийн цогц нэгч хонолгүй олдсон боловч аимшигтай төрж яг хадсан мод шиг болсон байсан ч царайнд нь жаргалтай нэмсэглэл тодорсон байна. Нутгийн иргэд чи өнөөх ярад байсан дуулдаг альбан нь аад явчихлаа та химэн цураан өнгөрвө Гэвч юрт тол эн эхлэл нь байжээ. Удалдгүй шүнхээр ганцаараа явсан залуус маргашн. Өнөөхд уулдаг альбинтай таарлаа химэн ярах болж хэд хоногийн дараа орс сургууль алах болоод маргашн хатаж хорч исэн ч жаргалтайгаар инесэн хүүр болсон байдалд олдж ихэлвэ. Ингээд нэг их удалгүй эд ажил амьдралын насан дээрэ ар гэрэ үүрчэв а 7 саяхан ирэод болж 7 ээж Долоон ихнэр долоон хүүхэд үхэл хаацал үзэж нолимпсан долоон голыг үерлүүлсний дараа энэ бүхэн зүгэрчник ам дамжсан яраа биш гэдгийг ойлгосон нутгийн иргэд хүүгэ харин нөхрө эцгээ шүний цагаар ганцааранг нь явуулаха билж тэр нутг бүхэлдээ айдас тафтва харам бурхны аварлаар тэдгэр гимгүй нутгийн зог олныг аврахаар нэгэн ховйлгаан өвцгийг олсон залуулам ирсэн Бяухан орсон цагаас хойш өнөөдрийн хүртэл сэрж ирсэн төрөл цагтас ирлээ. Өөрийн 4 цагт. Тэгээд өрдийн ладл сурсан зангаараа хот дундуур 5 км гуйлтэй хийж, гертө орж ирээд сонголтын тасгалхийн бээ халаагад хүчнийхээ бэлтгэлээ хийж төмөр өргөн гардн тулааны бэлтгэлээ хийж дайралт хамгаалтын арга да барилудад автлаа. Дараа нь усан дээрж цайга уучаад бисалгалаа үйлдэж овьцд хүчээ хоримтлолоо. Яг л ийм маягаар би бүтэн 10 хэдэн жилийн өглөө бүрийг унтсан бөгөөд өдрийн үлдсэн хэсгийн ихний талыг нь ийм бясалгал тарний ууйлд зарцуулж. Үлдсэн талыг нь өвдөс хүчний бэлтгэлээ хийж өнгөрөдөг билээ. Яах вэ? Заримдаа сэтгэл санаа тавгүй үед видео тогтам тоглон л та. Ийм бодсоор яг бясалгал тарний ууйлдэ бүрэн төвлөрч байтал утас дуугарлаа. Нэгэн тэ хүнээр санаалдаад дугаарыг нь харвлаа. Аав гэсэн байна. Дуудлагыг авбал аав маань нөгөөхөл зангараа. Хөнтий аймгийн Дархан суманд дууч альбан гарч ирсэн байна. Дээдсүм энэ альбиныг устгахын өвдсөндө 10 сая өгөн гэсэн. Ава хүчтэй альбан бололтой. Чамад сайн туршлах бол. Гэхдээ чи юу да, надад надгүйгээр явчихоо. Чи арван найм настай. Дээрээс нь саяхан албан ёсоор чөтгөр тонилгогч болсон болохоор ямар ч даалгавраа угааса ганцаараа яввах ёстой. Наттай хамт дөрвөн жил чөтгөр тонилгсан учраа чи юу хийхээ мэдчих байга. Хэмээ хэлэх гиснээ товчхон хэлчихэд тасалж жоо. Бээч угааса үг доогүй эцгийнхээ хэлсэн нэр нь хийдик учраа тэр дор нь идэж оох юм. Сэлж өмсөх ховц. Тооч элбэнийг дарах зан үйлдэлт хэрэгтэй сахиуснууд болон өвдөст хүч шингээсэн эд зүйлсээ аваад машин авнын Хөнтий аймгийн Дархан сумын зүг зорьлоо. Бэлэг танха яруу найрагч Чойнонгуй ан төрснүтг. Дээр дурдсанчлан намайг амглан гэдгээ 18 настай өвцийн чадвартай чөдгөр төрөлгөгч гаднаасаа энгийн л нэг түрээс энэ байранд амдирдаг хууч машинтай булчинлаг бие хатаатай Сарайг залуу шиг харагдах боловч үнэн хэрэгтээ би хүмүүсийн аимшигын зохиол аимшигын кино аимшигын тоглоомудаас л харж чадах ад чөтгөрүүдтэй жинхнээсэ нүүр училж овдс чадвараараа тэднийг устгадаг чөтгөр танил хөч юм а. Овдс чадвар гэдэг бол ёртынсийн эргэн тойронд эргэлдэж буй эрчим хүчийг овдс хүч болгон ашиглах онцгой авьяас юм. Бөх хүн төрөлтөн болон амьд амьтдаас тун цөөхнөн ийм авиаста төрдөг. Гэхдээ эхлээд тэр өвдөст чадвараа нээх хэрэгтэй байдаг ба нээж чадвал сүнс харах, далдыг харах, ирээдүйн өнгөрснийг харахаас гадна зөв ашиглавал ад чөтгөрийн хүртэл тонилгоч чадсан. Надад төрхөөс мэлн өвдөс чадвар зай агцсан. Огөн би ингээн л хөдөө сумын малчин айлын герт хүүн болж мэдлсэн боловч аюуш гэх нэртее сайотсны цаана с тошаал буулгаад байсан мууха айста өвдс чадвартай чөтгөр тонилогч өвгэн лам надад заяасан чадварыг зүгнэж мэдрээд дөнгөж төрсний мэн дара ээжис мэн аваад явчих. Тэгээд надад амглан гих нэрийг өгөөд 14 нас хүртэл мэн чөтгөр тонилогох тухаи чадах бүхнээ заас. Миний чаддаг мэддэг бүхэн зөвхөн түүн ээл ачаа. Тэр бол миний өсгсөн аав юм а. Өвгний заах арга барил үнэхээр хат туу. Дээр дурдсанчлан би 10 хідэн жилийн турш өглөө бүр өөрийн 4 цагаас босож хичээл хийхээс босд цагт өдөршön өглөө үдлшгүй бисалгал хийж тайрн цээжилдэг байла. Тэгээд эцэст нь чөтгөр тонилогч болж чадсан юм. Харин буддын хийдэд хамааралтай бүх чөтгөр тонилогчд да, дээд хийд гих газраас даалгуур авч Оч гисэн газар нутчиж устдаг гисэн чөдгөрийг нь устгаж ам зогоодгоо. Га? Дээд хід бол төвд улсад байралдаг дэлхийн дэрх бүх буддын шашныхны төв гэж нэрлэлж болно. Гандан гас өөрлөлтөө. Гандан шиг хийдүүд бол хүмүүсийг ихэл бишрэлтэй байлгаж, ард олын сүссэн залбирсан эрчим хүчийг дээд хийдэд цуглуулж өгөх. Бас хүмүүст да, тусгаа үнх өлсөр, ном засал мөтийн аарсаар зүйс хийж өгч дээд хийдийг мөнг санхүүгээр хангах зориглог. Харин дээд хийд өөрөө бол цуглуулсан хүчээр нь өвдст хүч шингээсэн. Сахиус ид зүйлсийг урлаж өгсөн мөнгө хөрөнгөийг нь үйл хэрэгтэй зарцуулдаг ба. Тэрүгээрэ зөвхөн чөтгөр тонилогч бус, дэлхийн дээрх бодтын шинжтэй холбоотой бүхнийг удирдан чиглүүлдэг нууцсан бөгөөд энэ тухайн над шиг тушаал авдаг өвдстэнгууд болон цөөхөн хідэн энгийн хүн л мэддэг. Дээр дурдсанчлан бич бас чөтгөр тонилогч учраас дээд хийд болон өсгсөн эцгийнхээ тушаалаар чөтгөр устгахаар яваа н билли. Гэвч энэ удаад арай өөр юм. Огнала 14 настайгаас хойш чөтгөр танилгах ява боловч тэгэх болгонд автаа гахамт яВДдаг байсан. Одоо харин ганцаархнаа зөвх зөвлөх хэрэгтэй болох нь. Тэгэхээр надад энэ бүхэн жинхэнэ чөтгөр танилгахчийн хувьар анхудаагийн чөтгөр танилгах үйл болж байна. Би машин аунаг явсар өнөх Дооч альбан гарч ирсэн гих Хээнтий аймгийн Дархан суманд ирвэ. Тал нутаг үнэхээр сайхан шүү. Женхэн хязгааргүй өрчлөлөний бэлэг тэмдэг. Бас монголчууд хүний хайлан болсон ууж сэтгэлтэй өрвч зөөлөн хүнийг тал шиг уужим дотортой гэдэгтэй. Заримдаа ил хязгаар үгүй талын дунд ганц гэр барайд дахиж хэний ийгч харахгүйгээр ёртынсийн ямарч уйлт хутгалдахгүйгээр ганцаархна насыг барах юмсан гэж бодох юм да. Им бодож явсаар би одоогор хамгийн сүүлчийн хохрогч болоод байгаа. Нэгэн залуу мальчны гэрс ирээд хаалгыг нүдхэд айлынх нь эзэгтэй бололт. Учиргүй ууйлж нүднө хавцсан 50 ергэм насны ихч хаалгаг нэж намаг огтхонч танихгүй учир юу гэж хэлхийг мар хүлээгээд зогсчих фо. Би айлболох ийдгээр сайн байна уу ихчээ? Танаа нүтгта гай дүүдгэр тарьж хүүд чинь шүглэд байгаа альбанг дарахаар ирлээ гэв. Эхч учиргүй гайхавч. Чэ. Ламимо хемэн асуула. Тэгэд над руу итгэж ятсан бүр хулгайч ловирчин өмнө нь зогсож байгаа юм шиг учиргүй болгоомжлон харав. Арах ч үгүй шүү дээ. Би ч н ламын шар хوفц багтаалбал өмсдөггүй. Энгийн хар хوفцтай явгах дуртайгаас гадна үсээ хусуулах нь битгий хэл. Харин ч сайхан гэгчин засуулчдаг бөгөөд тэр ихэд бол миний бие Узуундэ томоо гих чатгсан гарны дайтаа ирхнүүдийг зөөснэсээс бусдаар юр дийлнэг дэгжин хувцалсан царайлаг 18 настай хотын залуу шиг харагддаж байсан. Тэмээ тана нутгийн лам хотг байдаг гандангийн төв хีดд мдэг хүргэсэн. Төв хีด харин намаг явууллаа л та. Аа хэр манай лам нэг тийм юм ярьад байсан. Ороор цаа уу их чинь дөө. Би ч ороод харвал Монгол гэрийн баруун талын орн дээр олсоор хүлэгдсэн нэгэн 30 ертэм насны залуу эрүүл ухаанаа алдаж галзуурч солиорсон бололтой. Тийчилж хөтлөн байн байн босох гэж оролдож би эхнэр дээр очимор байна. Химээ амндаа давтан давтан үглэж байв. Үүний кармагцаа би шууд явж очиод суцыг нь барьж uitzли. Гэвч энгийн суцс барилт биш юм а. Харин огдс чадвар ашигласан суцс барилт буюу Бол, сүнсний баяра нэрт тусга арга байл. Энгийн судсаа барилт бол тухайн хүний эрүүл мэндийн байдлыг мэдэх зоригтой байдаг бол өвдөст хүч ашигласан сүнсний баяра нэрт ил судсаа барилт нь тухайн хүний зүрх сэтгэл, оюун ухааны их үндэс болсон сүнсэн бие рүү хаанас ямар төрлийн өвдөст хүч яаж нөлөөснгийг олж мэддэж болдгийм. Тээмэ. Энэ гарт цаагүй дууч альбан бэ. Тoo чэлбэн нэхвчлэн талхೀರ್ нутагт оршдог бөгөөд өөрийнхөө дуу хоолойгоор зөвхөн эрчүүдийг өргөлтөж ховсдตก эмхүйстэ чөтгөрийн төрөлтөн юм а. Хоолойгоо сонссон хохорохж ирэхдээ болгон өөрийн ирэхгүй ховслогдตก боловч хэрвээ сүрс сүлдэн сайн бол эхний удаа зогтдож чаддаг. Харамсалтай нэг л ховслогдсон болоо. Өвдөст хүч ашигласан тусгай цан үеийг хийхээс нааш тэр ховсноос гаргах аргагүй байтга тэгэд дууч албын харийн өвдс хүч шингэсэн хоол хохирогч эргэтэн чихэнд орж зүүнсэнд нэвтэрсэн цагаас хойш эрүүл ухааныг нь бүленгртулсаар өөр дээр нь дахиж ирэхээс өр аргагүй болгодог ба өвдсийн хүч шингэсэн хоол нь дууч албангийн гол арга барил юм үүний эсрэг ямар арга хэмжээ авах вэ гэвэл өөрт хамгийн ойр байгаа чимээ гаргаж чадах эд зүйл юм уу амьд биетэд өвдс хүчээ шингээн ямар нэг ажилгүй гаргах буюу Химар сүлдэн аялаг уу химэх овдст чадврын арга барил юм аа. Эмийн учер би хотоос энэ хүртэл чирч ирсэн. Овдст гут шингээсэн. Морьн хураа гаргаж ирээд тоглож эхлэхэд хөөх хийр дашгүй. Тэр дороо нөлөлч. Бээхнэр дэрэ очно химэн өгөлхөө болон тээжлэхээ ч зогсов. Залуугийн ээч ч баярлаж. Хөөх. Хуу минь. Хуу минь зүгээр болж байна. Миний хөө. Жемэндо алтлаа. Эхдээ тэр хохирогч залуу хараахан бүрэн ухаан орсонгүй. Ер нь бол дахиад цаг өртөө ингэж морин хуур тоглож суух хэрэгтэй болох нь тий. Харин би замын уртад нилээд ядарсан тул бушуухан унтмар санагдаж өөр аргагүй лээ. Тэгэд ээжиг нь харвал хүүгээ эдгэе гэсэн сэтгэл нь үнэхээр ариун нандин эрчим хүч болон ховёрсан байсан тул би ашиглахаар шийдэв. Эгчэ та хүүгээ улам сайн эдгэмээр байв л. Миний тоглож энэ морин хурын ихшэгтэй хөг нийлүүлж дуулах хэрэгтэй байна. Гэвэл ихч над руу гайхан харж байснаа. За за ойлголоо миний дөө. Ямар дуу байвал дэрв? Химин асова. Бүвэн дуу байвал яаж байна? Би таны дуулах бүвэн дууг дагаж морин хура тоглоё. Ойлголоо дөө минь. Ингээд ихч бүвэн дуу дуулж эхэллээ. Мэргэжлийн дуучин шиг уянгалаг гэж хэлэхгүй ч Я харахгүй үрээ гэсэн ихин сэтгэл эрчим хүч шингэсэн тул цаана ал уйрамсайхан. Бээж бас аяыг нь дагаж морин хуура тоглож эхэлсэн бөгөөд 5 минутын дараа орон дээр хөвдөж байсан. Хохирогч залуугийн эрүүл ухаан иргэн орж ирсэн юм. Хөөх ийчч зүгэр болсон хүүгээ хараад цорхиртал уйлж нүур нүдгүй үнсэж өнглөн байсныг. Нүдэн дээрээ хүүгийнхээ эрүүл ухааны алтан галзуурч солиорч Таны лихн азгүй нөхөр шиг үхэл рүүгээ тэмүүлж байхыг хідэн хоногийн турш харахаас өөр юу ч хийж чадахгүй байхад ямар хэцүү байсан бэл. Женхэн тарчлааныг мэдэрч байгаа хүний хойд хідэн хоног байтугай хідэн секунд ч хідэн жил шиг урт санагддаг шүү дээ. Харин би энэудад аварч чадлаа. Одоо энэ их чийнүүд аз жаргалаар тайвширлаар авралаар гэрэлтэж байна. Энэ л миний хийдэг ажлын хамгийн сайхан хэсгэнэ гарх гарцгүй болж цөгхөрсөн хүмүүсийг аврах аврагдсан хүмүүсийн нүдэнд тодрох гэрэл гээг харах гэдэг л миний чөтгөр тонилгох үйл үйлдэж байгаа хамгийн том шалтгаан бас митэч монгөлтөв тэгэд түрүүхэн л над руу хулгайч лоорчин шиг гарч байсан харц нь өөрчлөгдөж бүр яг л хомрынхоо шүтэнд залбирх мэт хоёр гараа сүмбэрлүүлэн миний өмнө сөгдөн таа ч нүнкээр эд шидтэй ховйлгаан багш байсан байх шүү дээ Би яаж талрах хвэ? Хэр их өргөл барьц өгөх вэ? Бага бүгдийг нь зарж өрөөтч хамаагүй өгье. Зөвхөн би угаасаа нэг их бодохгүй дээдхийдээ салинга авах учир. Хэрэггүй дээ. Ямарч мөнгө өргөл барьц хэрэггүй. Тэглэж намайг ингэж айхтар хүндлэж шүтэх шаардлага байхгүй. Харин сайн сайхны төлөө залбирч байхтал болно. Би ч зүгээр л ажиллах хийж байгаа хүн шүү дээ. Цагта эмлэг онцгойхоогийн шиг л Тэд ч надтай айл олон зүйлэ динжин тавын байж хүмүүс тусалдаг. Цалин гааж авч байга. Энэ бол юрддол миний мэрэгчлээ. Миний сурсан зүйл. Надад зүгээр л ийм авьяас цаяас. Гол нь нэг хилэх зүйл байнаа. Хөөч нь бүрэн идгрээгүү байгаа. Намайг хүүхч нь хорлсон тэр альбанг дартал юуч дуусаагүй шүү. Гэв. Аотоо тигээд. Яхвэ. Тайвширтаа. Өвчтэй хүнийг халамжилж байгаа юм шиг л хүүгэ асарч тэдэг. Тэр альбангас болж хүүгин чинь хамаг тамир тинхэнэ барагдсан байгаа болохоор бас хаая бүвээн дуу дуулж өгч байвал зүгэр шүү. Ойлголоо багшдам минь. Хамгийн гол нь та тэр амьжигт ад тэр инг дарж чадна биз тдэ. Хөөд мэн хийсэн зүйлийн төлөө тэр адын амтэн тарчлах ёстой. Бетгэ тэгж яраа. Тэр ад ч өдөрч гисэн адилхан зүрх сэтгэлтэй. Уггүй болбол бидэнтэй л ижилхэн ертөнцийн царчигдах бол төгсгөл бүгдэд адилхан байдаг. Чөтгөр тонилгох гэдэг үнэхээр хитцэн үйл хэрэг. Ялангуяа миний хувьд чөтгөр гэдэг амтнаас илүү тэднийг тонилгох нь л үнэхээр аим шигтэй санагддаг. Үүний учрыг хэлэхээс өмнө би хоёр зүйлийг тайлбарлах хэрэгтэй. Эхнийх нь чөтгөр гэдэг бол ихэнтэй хүний сэтл амьд амьтны сүнс сүдрэс би болдог хий бий юм. Хун болгон амьд бийт болгон сүнстэй байдаг. Сүнс бол хүн юм уу? Амьд бийтийг үхэхээр үлдэж хасардаг. Ойон ухаантай цэвэр эрчим хүчээс бүрэлдсэн хий бийт юм. Гэвч хүн эсвэл амьтан уөхөх үед тэр сүнсний ихвчлэн сарнаж алга болдгоо. Туун цөөхөн тун адтай хитэн л хэрвээ арга олж чадвал замбууланд буюу завсрын ертөнцид сүмс чигээрээ үлдэх эсвэл тань болон диваажнт очдог. Мэдээж хэрэг дахин төрсөн ч болно л до. Нэгэн даргыг нь олсон сүмсэн бийт өөрийг нь хнийг нөөцт хүчээр устгах. Эсвэл өөрө бүтээгчтэйг нэгтгэхийг хүсч замхран одохгүй л бол хийч нэ эн чудан оршиж чаддаг. Хоёрт дээр хилсэнчлэн эн замбуулан дээр байх хүн төрөлтөн эсвэл амьд амьдтаас тунцоохон хитэн өвдс хүчтэй төрдөг ба. Өвдс хүчтэй хүн үхээд сүнс болсныхоо дараач тэр хүч ашиглаж чадна. Тэгэд зөвөр ашиглавал сайн зүгийн хий бит боيو сахиусан тэнгэр шүтэн эсвэл бөөгийн онгод тэнгэр болон хувирч ч болตก Харин муугар ашиглавал буруу зүгийн хий бит боيو булстыг хорлодог хараадаг чөдгэрийн бит болон хувирдаг Товчхондоо чөдгөр бол амьдта над шиг өвдөст хүчтэй байсан хүний муус үнс юм Мооз үлс хийдэг сүнсийг чөдгөр гэж нэрлээд над шиг өвдөст хүчтнүүд тэднийг устгахаар эрд тимэ Миний ховд да өвдөст хүчээр сүнсийг яг л бодит хүмүүс шиг харж сонсч чаддаг тул надад амьд махан бит болон хээ бит хоёр адилхан юм шиг санагддаг. Бодод үсэлдэ. Хэрвээ та яг одоо ухчихэд сүмс болчихлоо гэхэд танд юмс нэг их өөр болсон юм шиг санагддахгүй. Яахов та хээ бит болчихсон учраар баригдах бийгүй. Амьд хүмүүс таныг харж чадахгүй. Та өөрөө ямар нэг юмд хурц мэдэрч чадахгүй байж болох л байх басмите ч хань нэвтлэн гэхдээ таны зүрх сэтгэл оюун санаа харж байгаа сонсож байгаа бүхэн ч амьд ахвь шиг ч л мэдрэгдэх болно сүнс бол сэтгэл оюун ухааны их усүр бүгд товчхондоо та сүнс болсон ч та бол та хിവэр гэвч таны сүнс ч замхарч алах болж оршил ч төгсөж болно үхэл бол жинхэнэ төгсгөл биш сүнс ч замхарч алах болох буюу оршлын төгсгөл л жинхэнэ төгсгөл юм. Хэди ингэж хилж байгаа ч үхэлч бас төгсгөл мөн л төө. Хэрвээ та үхээд сүнс чинь үлдлээ гэхэд эрчим хүчээ яаж хадгалхаа мэдэхгүй дуус гэж орхивол замхран алга болно. Ер нь бол дээр дүрцэнчлэн үгсэн хүмүүсийн ихэнхийнхэн сүнс нэг их удахгүй алга болдог. Өвдөст хүчгүй л бол энэ тийм чамрах зүйл биш. Тэгээд энэ бүхнээс миний хэлэх гээд байгаа зүйл бол махан би үхэхэд сүнс үлдэж хоцордог бол сүнсгүй болоход юу ч байхгүй болох юм а байхгүй гихцүүлч байхгүй л ти харин энэ нь надад хүн алснаас 7 ондэр санагддаг юм миний хийдэг чөтгөр тонилгох үйл нь нэг талаас зөксөрсөн гэмгүй амьд хүмүүст тусалдаг сайн үйл юм шиг боловч нөгөө талаас хормоо дээр орших гэж тэмцэж байгаа сүнсийг чөтгөр гэж яллаад устгаж байна гэсэн үг яахв мозгүйл хийснийхэн төлөө төгдөгч Миний би гарцаагүй нэгэн амдрал, нэгэн оршлыг үгүй хийдгэн үнээ. Ямс олон тал ташууд. Энэ бүхний би 14-төөд хамгийн анх оршуулгын газрын сүмснүүдийг үгүй хийж үзэж байхдаа мөн анхныхаа жинхэнэ чөтгөр тонилгох үйлийг хийж байхдаа ойлгосон. Тэр зүудний альбом байсан. Онтож байхад зүудэнд орж бие гизмддик альбом гихүт гэхдээ тэр бол эцстэй юрдөөл 10 хэдхэн наснаа хүчндүүлж өвд болсон жаахан охины сүмс байсан юм охин өвдөс хүчтэй байж таарсан бөгөөд амьддаа тэр хүчээ нээгээгүй тэр өвдөс хүчнийхээ тухай юуч мдээгүй байсан ч тэгэж аимшигтайгаар угснихээ дараа асар их хорсол тейснэсээ болж өвдөсд хүч нь нээгдэж моо зүйл хийж чөдгөр химэн яллуулах болсон хэрэгэлдэ харамбих өөрхи охныг Тэр хараалт ицсэн овошнуудаас өшөөг авч шангын хүртээснийх нь төлөө төрнөлгөж өргөссөн. Өнөндөө адаоч бас тийм зүй л болох гэж байна. Йог ихэрэй. Өвдөст хүчээр чөдгөрийг төлдөгч хүмээх төлгийн зан үйл хийж. Дуу чилбэнд яг юу тохиолдоод ийм болж хувирсныг нь олж мэдсэн. Амид ахыдаа тэр бүсгүй үнэхээр сайхан дуулдаг. Сайн ч хүн байж. Даанч моо нөхөртөө таарч тэр нь хол нутгийн ор имэгтэйтэй ханьлаад явад өгч харин хөөргүй бүсгүй нөхөртөө дэндүү хайртай байсан учраас хизээ нэгэн цагт өөр дээр нь ирнэ гэж найдан хүлээсээр байж лдэ үзсгэлнтэй ч бүсгүй байсан учраас модгийн харчууд нь уд унгадаг байсан ч нөхөр нь хизээ нэгэн цагт өөр дээр нь ирнэ гэж хүлээж найдсан да хэнийг ч өөртөө ойртолдохгүй байсан юмсан ч гэвч отан хүлээлт бүсгүй сэтгэл зүрхийг Дэндүү ихээр тойлдуулсан ганцаар тул шархалсан бүсгүй өөр дээр нэрдэг эрчүүдтэй нэг нэгээр нь ойртддаг болж удалгүй нотгийнхан түүнийг зартай завха зайдan ин мэтэр цуурч жигшдэг хааявсан газартан хараад доромжлдог болжilted Тэгтэл яг тийм зүйлд болсныхан дараа нөхөр нь хүрээд ирхэнтер Манер нөгөө хол нотгийн бүсгүй гэж бас араар нь тавин гомдоогоод хөөгдөж орох оронгүйдээ эргэдээрсэн тэр байжilted Тэгсэн хэрнээ нотгийн ханаас эхнэрийнхэн тухай хэд дахин нэмж давсалсан цуу яраг сонссныхоо дараа эхнэрээ ямарч бүсгүй хүнд хилэмгүй хорвоогийн хамаг муухай үгсээр харааж байгаад сүултээр бүр өгтлэн зодцоход яв ат өчгсөн. Харин хөөргө хий бүсгүй тиссэнгүй амийг хорлцогч. Тэгээд уөхөхтэй хорсон сэтгэлээр өвдөлт хүчээ сэрген сайхан хоолоотой учраа дуу чиальбан болж хувраад Өриг нь доромжилсан эрчүүдээс хариугаавч байсан нь энэ байж л дээ. Ер нь бол тэр үгсэн долоон эр болон саяны залууч тэр бүсгүйг амьд ахуйд нь доромжилж, бийг нь бозрлуулж баг таваа хангадаг байсан нүгэлтнүүд байсан юм. Мөн бомбинг ирэн их эхэлсэн нь ч нөлөөлсөн биз. Дээд хэдийн ховд бомбинг ирэн бол хамгийн өдөст хүчтнүүд болон муу ёрын бийтүүд ойрын хэдэн мянган жил байгагүйгээр хүчээ авах цөв үн цаг. Эн бол ойрын жилүүдээс хав илүү хүчтэй чөтгөрүүд гарч ирэн өмнөхөөсө хідэн арав дахин их хорлол гай түйхэр төрж төдий чинээ хувилгаан хүчтэй өвдөст чадвартунгууд араараасаа гарч ирж jenхэн шидийг үзүүлэн тед нартай тулалдна гэсэн үг. Урд дооч альбин шиг нэгэн сумаас 7-ын 7 өн авч авч бүхэл бүтэн нутгийнхныг айдас тавтуулсан чөтгөр үзээд өгий гэсэн ч байдаггүй байсан бас ад чөлтөрийн хорллыг над шиг морин хоорын аялагч түдийнхнөр үгүй хийсэн дохиолдол хуруу дарамц өөн байсан биз. Тэгэхээр одооноос юмс өөрчлөгдөнө гэсэн үг. Магадгүй хүмүүс эд шид болон ад чөлтөргөж байдгийг ч нотлох чадчих болох юм. Энэ дан чарамсалтай наа. Гурвалжин хэмээх дэлхийг эзгэнсэн байгуулаг байгаа цагт л чадахгүй. Дээрх зүйлийн тухай бодсоор би Нэг мэдсэн унтж орхив оо. Энд өглөө ихт ирсэн учраас тэр айлд орой болтол сайн амарч аваад өвдсөн хүч шингээсэн морин хуураа аваад гар харц эхэл. Тэгтэл айлын ихч. Одоо би юу хийх вэ? Энгэд л бүх зүйл болчихлоо гэж юу? Гэвэл би ямийг ач мэдхүүлэх гэдэг. Аваад амжуулахч хэмээх нэгэн сахиусыг тэр ихчэд зүүлгэд. Хөөгийнхөө төлөө бүвэн дууга дуулсаар байгаарэ. Тэгвэл энэ сахиус хүч орж яг л энэ морин хуур шиг дуу чилбнийг дарахт тус болно. Гэч хилээд харуу хилхийн хүлээлгүй гарч ботлоо. Яахав нэг их сүрхийн тус болохгүй л те. Авиа дамжуулагч сахиус бол сонсогдож байгаа шигэ өвдөст хүч шингэн ажилуулж чадвал өөрийн хоолоо го хүссэн хүн дээр хөргөж чадна. Үрдээ сана завсан ихэнх хоол дуу чилбнийг хүчийг дардж болж байсан ч тэр их өвдөст хүч ашиглах ямар ч туршлахгүй учир Тэг их боломж бага байхгүй гэж хэлж болно. Тиймээс өөртөө л найдах хэрэгтэй. Миний хийх зүйл бол угнь хэлэхэд амархан л та. Эхлээд дуу чийлдний хоолыг олж сонсож байгаад байршлыг нь тогтоогод байгаа газарт нь очин түүнтэй нүүр уулзах хэрэгтэй. Дараа нь өвдөст хүч шингээсэн морин хуурын айл гоогаар өвдөст хүч шингээсэн аваягаар дайрлт хийж дуу чийлднийг сүнсэн бийг нь үгүй хийхэд л боллоо. Ерөн бол альва чөтгөрийг хэргэлдэг аргатай нь ижлхэн арга барилаар устгах нь зөв сонголт байдаг гэхүт. Гэвч нэг хэцүү зүйл бий. Энэ бол дуу чэлгэнгийн ховс. Уг нь хорлоос гэтэлгэгч химээх сахиусыг зүгэд ховсонд анханасаа өртөхгүй байж болох ч энэ бол дууг нь огт сонсохгүй гэсэн үг бөгөөд дуу чэлгэн нь ихэн сүнснүүд шиг ямар нэгэн эд зүйлт ямар нэгэн газарт хорогддоггүй. Бага газрынхаа хаанаас ч хамаагүй гарч ирдэг болохоор Тулда, хэр, дара, бэ байрчлаган олохын тулд цаавал ямарч сахиусны хамгаалтгүйгээр цаавал дууг нь сонсох хэрэгтэй. Тэгэхээр цаавал ховсдуулж таар. Нүур учерсныха дараа өвдөс шингээсэн морин хуураараа давтлах гээгэ хийвэл зогсооч чадахч гисэн. Дуу чийлбэнд ойртох тусам ховсуулам хүчтэй болтгоо. Хэрвээ ховсноос гарч чадахгүй нүцгэн альбанд татагдж уруулт нь уруулаа хүрх гээл юм бол өвдөс хүчтэй эсэх маагүй. Ямар ч хамгаалалт байхгүй учраас сүнс маань шууд цороогодож бүх зүйлд дуусах болно. Эн энэ л яг одоогийн энэ мөчд намайг айлгаж байна. Тэгтэлч тун удалгүй машинтайгаа хэсэг явсны дараа дуу чийдний дуулан сонсогдоод ирхэн дэрээ. Яа харахгүй сайхан хоолтой төсгүйм. Бас Монгол ордын гойлонгод учна ийм сайхан би л. Цагсаан, чихтэ, байна, Би өөрийн эргүү машины загсан. Марын хоора үрсэн ч ихтэй дуу гарсан зүг рүү алхаж эхэллээ. Ховсонд өртөж байна. Бие өдөртөж чадахгүй. Би алхасаар тэр цаанд байх нэгэн бүртэлсэн зүйлийг харанхуйд олж үзлээ. Дөхөх тусам бүртэлсэн дүрс тодорч, намэлдсэн урдүс, гол шиг сайхан бүсгүй хүний нүцгэн бэйг олж харв. Мэдээж тэр бол дууч элбэн байна ун хээрийн үсгэлэнтэй юм а. Ойрцоор хэдхэн алхмын зайтай тулаад ерхийн алдад царайн тод гึกчн үзэгдэв. Тим хөөргөн царайг би боддоор битгий хэл кино. Интернэтээс ч туун цөөхөн олж харж байсан юм. Би түүний гоо үзэсгэлэнтэй сайхан хоолойнд нь татагцсаар бүр нүүр тулаад ирлээ. Одоохон морин хураа гаргаж ирээд тоглож ихлэх тухай бодсон ч эсэргүүцч чадахгүй нэ. Үзгэлэн гоог нь хараад л байхаас дууг нь сонсоод л байхаас өөр зүйл хийж чадахгүй. Дууч альбанч хэрэгэгүй цээсэн гэдгээ мэдээд дуулахаа болж. Хаайрт минь ханым хэн ч чимүүну хэмэн асуулаа. Бээч өөрөө мэдлгүй. Тээмэ Монбен. Печ хам дээрэ ирлээ. Гэж хэлвэ. Мэдэж ховсын хүчээр. Дооч альбинч над руу уламд өгөхөж хүзүүг минь дэврээд бомб гархан уруула над руу ойртолба. Одоохон бүх цэл тусах. Үнэн дээ ингэ ч дуусч хэд гэм билүү? Би цаашад амдриад яана гэж. Дахиад л олон олон орших гэж тэмцэж байгаа сүнсийг устгах гоо. Надад юрен тим ихиг хэн өгс юм бэ? Гэртээ. Намаг яг ин ухтлаа хүлэн зөвшөөрч байтал гэнэт хэн өнөх хөөргэй ээж саландорв. Цавлан зөхөрлийн тойлд орсон нүдэн. Бас хүүгээ аврагцсны дараах гэрэлгийгэ дүүрэн нүдэн. Бүүвэн доо. Тэгтэл энэ мөчд яагад ч юм бэ? Тэр бүүвэн доо өмнөх өмнөхөөсөө илүү чангаар яг л дэрэгд байгаа юм шиг тоглогдоод ирхэн тэр. Эгхэн сацу дууч албангийн ховс тэмч хүчтэй байха болоод ирэх шиг болж энэ боломжийг ашиглан хурдхан шиг хүзүүндээ хорлоос гэтэл гихч сахиусыг зүүж амжлаа. Ээжийн бүвээн дооны ариун эрчим хүч авиа дамжуулагч сахиусаар дамжуулан дууч албангийн хүчийг багасгаж байна. Гэхдээ яач? Магадгүй тэр их бас өвдөст хүчтэйж байсан. Нэгдэггүй л байсан болохос гэвч гэвч үнхээр яаж хивэ Аंखны удаа өвдсгүч ажиллахын тулд тусга бисэлгээр асар их төвлөрөх хэрэгтэй болตก Магадгүй магадгүй хөөхий ээж одоо хүртэл олон цагийн торш тасралтгүй бүүвэн дууга айлсаар байгаа болт Бас яг одоо яг энэ мөчөд миний төлөө тэр бүүвэн дууга дуулж өгч эн яахын аргагүй дууч альбингийн ховсын хүчийг багсгсан тул надад тулалдах боломж гарлаа. Тэгээд тэр доро хунгар цасан дээр завлын суугаад өвдсийн хүч шингээсэн морин хуурны дуугар бүвээн дуу тоглож өвдсийн хүч шингээсэн аваяар давтлаж эхлэх үед дууч альбин чихэ даран аимшигтай өвдөж буй мэт өрөвдөлтөй гэгчэн. Намаа no гуршурч хемэн орилж <shy> гарв. Төөний хүч дөний оршилтай хамт үгүй болж байна. Б өршөөл ирж байгаа хөөхисүмсийг устгахч байна. Өршөөл ирж байгаа хөөхисүмсийг өршөөлгүйгээр хөнөөж байна. Тийм ээ. Энэ л хамгийн хэцүү хэсэг. Тэгтэл дуу чилбен яг замхарч алах болохын хоо môn. Б сууччийн удаа доолч болохгүй. Гэвэл доктор минь өмрөөд болсонгүй нулимс урсаж. Тэгье. Харин дараа нь би таны нөхрөгч нь харах бол. Та над ийм бузрын нүгэл үйлдэж ийм болгож орхичоод аз жаргалтай амьдрч байгаа тэр новш зовлонгийн муугар зовсор тарчилж үхэх бол. Бас постиг инж гисэн сайхан амдруулахгүй. Дэд юу болсныг ч мдээгүй байж. Таныг аимшигтайгаар гутаан дромжлцоосон шүү дээ. Гэвэл тэр бүсгүй сүнс хомосоогасаал тэмшүүч босты хүснэр дүнчин хүснэрэ доромжтдаг эн чинжил хө тэм болохоор хүний хүм байсны хүнд төлө шийхэх шаардлага байхгүй я сага я нөхр их мөрч ортох гэхэл чамаас хүйч терми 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 сэн ява ба натад бослоо гэв. Тэин дэ орчин үед бол 100 яра гэдэг зүйл бүрд орцсон. Магадгүй та зөв үйдээ амьдэрч зөв үйдээ өгсөн байх. Гэхдээ нөхөрч та түүнийг амьддаач сүнс болсон хойнооч олон жил хүлээсэн. Хайр ийм байдгийн бол надад хэрэггүй харин <шэр> байдгий ма бас оорч байж байна юур тоо бил азгүйт ч гэсэн чи нас баг ба азгүй эмхтэй надаас бол өөрийгөө зовоож байх байх намаг сууч чи ота доога толж байх юм морнг хоора тавч учруул чи их сайн тогтолдог хүү ба энэ хилэд бүсгүй ахын дуулж эхэллээ Ховсын хүч шингээгүй ингийн бас сайхан хоологор. Тэмээсч би мөн хүслийг нь гүйцэлдүүлж, өвдс хүч ашиглалгүйгээр зүгээр л чадлаараа хийจีน. Нулимс тус туулан байж морин хуура хуурдж иклээ. Гойлын гоо. Дэнду сайхан дуу юм аа.